Улаанбаатар хотод метро хэрэгтэй юу? Тийм ээ. Автобусаар 45 минут явдаг газрыг 15 минутанд туулж 400-аас 500 төгрөгөөр зорчно. Метрог тойрсон үйлчилгээ нэмэгдэж 154,000 ажлын байрыг шинээр бий болгоно. Улаанбаатар хотын арийн бохирдол агаар цацагдах хорт бодис 30 хуваар буурна. Энэ бол эргэн таны амьдралын чанарыг сайжруулах хөрөнгө оруулалт юм. Бид их хотын иргэд хөгжиж өнг засж байгаа сайн тал өдөр ирэх тусам бий болж байгаач бараан сүүдэр асуудал болсон хэвээр байна. Агаарын бохирдол, автомашины төгжрэл нийтийн тээвэр бидний толгойн өвчин болчихье. 1.2 сая хүн амтай өнөөгийн хот маань ердөө 17 жилийн дараа 1.7 сая хүн амтай болж хүн амын өсөлт 60 гаруй хувиар нэмэгдэх болно. Одоо багтахгүй байгаа автомашинууд тэр үед яах болов? Ажилдаа, хичээлдээ явахдаа бид яах вэ гэсэн том асуудал тэр үед тулгарх нь ойлгомжтой. Яг л энэ хаврын тэнгэр шиг бүрхэг бүүдгэр байдал биднийг хүлээж байна. Харин энэ бүхний шийдвэрлэх гарцсан метро юм. Хөгжил өндөртэй том хотуудад бидэнд тулгарсан шиг яг ийм асуудал нүүрлэж шийдвэрлэх гарцаан мөн эрэл хийлж байсан юм. Цаг хугацаа хэмнсэн хүртээмжтэй. Их багтаамжийн нийтийн тээврийн хэрэгсэл автозамын бүгдрэл агаарын бохирдлын тодорхой хэсэг хөдөлгөөнд оролцох иргэдийн бухимдлыг арилгаж чадсан арга нь метро байлаа. Харин бидний хувьд метро барина гэхээс хамгийн ихээр имиж иргэдийн эргэлзээ бий болоод байгаа зүйл нь хөрөнгө мөнгө цаг хугацаа юм. Манайд эхний элчин метрог барихад нийт 1.5 тэрбум доллар хэрэгтэй гэж урьдчилсан байдлаар тооцож байна. Гэхдээ энэ мөнгийг шийдэх боломж бидэнд бий. Энэ бол сайн цагийн эхлэл юм. Метроны хувьд бол бид нар өнөөдөр ярьдаг нь 2020 онд бид нар одоо метрого нээхийн тулд 2013 онд өнөөдөр хотынхоо иргэдийн урлаар ярьж тодорхой шийдвэр гаргах ёстой юм байна. Ягаад гэвэл энэ бол их том бүтээн байгуулалт, цаг хугацааг шаардна. Өөрөөр хэлбэл одоо өнөөдөр ингээд иргэдийн урлал батлаад явуулчихна, юу дэмжиж явуулчихна гэдэг чинь цаашдаа ажлын хэсгүү үнээр наривчилсан ажлын зураг, тээзүүгийн асуудал руу орж ийнө гэсэн үг. Энэ бол засгийн газрын тодорхой ажлын хэсэг байгуулагдана. Тэгээ энэ бол бас нэлийн томоохон цаг хугацаа авдаг. Ер нь жил агсын хугацаа бол энд бол их богино хугацаа гэж ойлгох хэрэгтэй. За дараа нь батлагсны дараа тийш олон улсын тендер зарлагдаж таарна. Олон улсын хэмжээнд зарлагдаж таарна. Хоёрдоод хөрөнгө мөнгөний хаанаас босгохгүй тэр хөрөнгөний санхүүжилтийн менежментийн асуудал явж таарна. Ингиж энэ бүгдийг цэгцлэгсээр байтал 16 оны ихтэй золгох юм байна. Бид нар ямар ч байсан 16 оны ихний үеэрд энэ бүтээн байгуулалтын ажил эхлүүлэх ийм төлөвлөгөөг өнөөдөр баталчлаа шүү дээ. Тэгээ хэрвээ 16 оны эхний үеэрдээ бид нар багтаах юм бол 2019 оны сүүл 2020 оны ихээр анхныхаа метрон дээр хүмүүс мас унаа. Нийслэл Улаанбаатар хотын өдөрлөгүүд метрог барих ажлыг ерөнхийд нь эхлүүлээд байна. Ингэж хэлж байгаагийн учир нь Японы JICA байгууллагын туслалцаатайгаар техник эдийн засгийн үнэлгээ гаргаж хөрөнгө тооцоогоо нарийн хийжээ. Метроны зам ухахаас эхлээд барилгын ажил дуустал хөдөлгөөнд оролцож байгаа иргэдэд төв чирэгдэлгүй хүлээлтгүйгээр гүйцэтгэх юм. Дэлхийд дахинд ид хэрэглэгдэж байгаа технологиг Улаанбаатар метрог барихад ашиглах учраас ашиглалтанд орох хугацааг 2020 он гэж тооцож байна. Энэ бол хамгийн хурдан хугацаанд нийтийн тээврийн асуудлаа зохицуулах боломж юм. Энэ дээр газар чөлөөлтийн хувьд ямархуу байдалтай байна гэхээр 25 дугаар эми сан хүрээд 10 дугаар хороллоос уруудаад тэгээд доош орох юм. Тэгээд зүүн дөрүн замаар гарч ирэх хооронд бол нэг 3 сар дотонд 1 км-ийн хонглыг 16 метрийн гүнд бол одоо хонглын юу гарах юм, хонгл хийх юм. Тэгэхээр энэ нь бол нийтдээ 6.6 км явна. Энийг энэ одоо газар доворх барилга байгууламжаа дагаад үүсгэний төвүүд бий болно. Худалдааны төвүүд, тэгээ кино театр, томоохон ресторанууд бол төлөвлөгдөж байгаа. Тэгэхээр энэ дээр бол мэдээж энэ Улаанбаатар бол нөгөө хот орох газар доорх хотын тэр хууч одоо байж байгаа ялангуяа Канадад байдаг энэ өвлийн улиралд бол энэ нүүдг бол маш ихээр хэрэглэгддэг ийм одоо байдалтай байж байгаа. Инх тайвны өргөн чөлөөний автозамын зорчих зурвасыг одоо байгаа хിവэр нүдэж замын тусгаарлах зурвасын газрыг метроны сүлжээний газар дээр өргөгдсөн гүрэн замын хэсэгт ашиглах болно. Хотын төвд газар чөлөөлөлт аль болох хийхгүй байх.
барилгын ажлын үеэр төвчрөл, дуу чимээ зэрэг орчны нөлөөллөөс зайлсхийхийн тулд газар доогуур үйл ажиллагаа явуулахар хийгд сонгож байна. Хотын төвийн төвчрлийг багасгах нь хөдөлгөөний ачааллыг 16%, зорчилтын хурдыг 25% нэмэгдүүлж, эдийн засгийн ирэлтийг эрчимтэй нэмэгдүүлнэ. Хотын төв рүү зорчих амар хялбар болсноор иргэдийн амьдралын хэв маяг өөрчлөгдөж, хотын төвийн худалдаа үйлчилгээ, бизнесийн үйл ажиллагаа эрчимтэйгээр нэмэгдэнэ. Үйлдвэрлэх хөрөнгийн зах зээл дээр 20-30 онд бол 10.5 тэрбум Америк доллар болж өгсөн. Үйлдвэрлэх хөрөнгийн 1.3 орчим га газар бол үйлдвэрлэх хөрөнгө шинээр байгуулагдана, цохон байгуулагдана гэж үзэж байгаа. Ажлын байрны хувьд бол 156 мянган ажлын байр бол шинээр бий болно. Замын хөдөлгөөний төвчлөлөөс ангижрахаас гадна нийтийн тээврийн тогтолцоог шинчлэн, нийгэм эдийн засгийн хөгжил шинчлэлтэд маш том хувь нэмэр оруулна. Эдгээр олон төрлийн давуу талтай, хүн бүрт хүртээмжтэй, аюулгүй нийтийн тээврийн хэрэгслэр ард түмэндээ үйлчлэх нь төр засгийн чухал үүрэг юм. Эмх замбраагүй тэлсээр байгаа Улаанбаатар хотыг байгаль орчинд ээлтэй цомхон хот болгон хөгжүүлэхийн тулд Улаанбаатар хотын гол тулгуур тэнхлэг болох Улаанбаатар метрог барьж байгуулах нэн чухал шаардлагатай байна. Улаанбаатар метрог барьж байгуулах ажил нь нүсэр ажил мөнөөс мөн боловч хотын ойрын ирээдүйг харах бус 50-100 жилийн тэртээх Улаанбаатарыг сарвчлан харвал метроны хэрэгцээ шаардлагыг ойлгох болов уу? Миний харт харагдаж байгаа энэ газар Улаанбаатар метроны буудал баригдана. Ойр орчимд нүүжлэхний төвүүд сүндэрлэж, тогтчл ногоон байгууламж бүрэн шидэгдсэн шинэ Улаанбаатарын жишг хороолол бий болно. Та тас сонсохдох байх гэж юу? Зам дагаж хөгжил ирнэ гэдэг шүү дээ. Ажлын байр нэмэгдэж, ажиллах амьдрах нөхцөл улам бүр сайжирна. Энэ хэрээр бидний амьдралын чанар дээшилж, тэр хэрээр хот хөгжинө. Улаанбаатар хотод метро хэрэгтэй юу? Тийм ээ. Автобусаар 45 минут явдаг газрыг 15 минутанд туулж 400-аас 500 төгрөгөөр зорчино. Метрог тойрсон үйлчилгээ нэмэгдэж 154 мянган ажлын байрыг шинээр бий болгоно. Улаанбаатар хотын харийн бохирдол агаар цацагдах хорд бодис 30 хайр буурна. Энэ бол эргэн таны амьдралын чанарыг сайжруулах хөрөнгө оруулалт юм. Одоогийн байдлаар төлөвлөж байгаа метроны байгууламжийг Улаанбаатар метро хэмээн нэрлэж байна. Автобусаар 45 минут явдаг газрыг метрогоор 15 минутанд туулж нэг хүн 400-аас 500 төгрөг төлнө. Мэдээж хотын замын төгжрөл буурхаас гадна агаарт ялгаруулдаг хордхийн хэмжээ 30 хуваар буурна. Мөн энд 156 мянган хүний ажлын байр бий болно. Хэрвээ энэ том ажлыг эхлүүлээ, хийгээд зориглол бол эхний бэлтгэл ажлыг эрэх оноос эхлүүлж 2016 он гэхэд дэд бүтцийн барилгын ажлаар үргэлжлэнэ. Ингээд 2020 он гэхэд анхны метрогоон аялалд нь гарах ёслыг бид хийхнэ. Эхний 5 жилдээ зардлаа нөхөж 2025 он гэхэд метро өөрөө татварын ашхаан улсад өгч эхэлнэ гэж үзэж байна. Энэ хүртэл хүн хүч, хөрөнгө мөнгө асар их зарцуулах нь ойлгомжтой. Японы засгийн газар хөнгөлөлттэй зээл олгоход бэлэн гэдгийг илэрхийлж байгаа ч Монголын төр гардан гүйцэтгэх хөрөнгөн гаргах уу, аль эсвэл аж ахуй нэгжүүдийн татан оролцуулах уу гэдэг сонголтыг хийх юм. Улмаар тээврийн үйлчилгээний дэвшилтэд төрлийг нэвтрүүлснээр хот байгууллалтын үйл ажиллагаа эрчимжин, метроны шугам дагуух, газрын зах зээлийн үн нэмэгдэн, эдийн засгийн нөхцөл байдлыг төлөөлөх, өмчийн албан татвар, газрын төлбөр, аж ахуй нэгжийн албан татвар, орлогын албан татвар зэрэг төрд төвлөрөх татврын хэмжээч нэмэгдэх болно. Энэ метроны төсөл бас нэлээд эрт эхэлж исэн санагдаж байгаа. 2008 онд одоо төлөөлөгч болоод ороод ирж байгаа. 2-3 ангийн төсөл явж исэн. Нэг нь энэ Япон багш байсан, бас Европын чиглэлээс бас явж байгаа шиг байсан. Солонгосоос бас явж исэн. Тэгээд эдгээр төслөөс энэ JICA-гийн төсөл ямар давуу талтай учраас өнөөдөр ингэж ганцаараа үлдэж сонгогдож ингэж явж байна вэ? JICA-г яагаад сонгосон юм бэ гэдэг бол одоо бүхэн баг хэлэх үү. JICA бол бодтойгоор одоо Улаанбаатар хотод бол 3 төсөл бол хийсэн. Ямар нэгэн хил ам хэрүүл шуугаангүй. За яахан жоохон үнэтэй байх нь байдаг. Хугацааны хувьд бол жоохон удаан байдаг. Энэ асуудал дээр ажлын хэсэг дээр бол ярьсан. Та нар жоохон хугацаа бол найшлуулах боломж олцоо юу байдгийг. Дээр нь үнний хувьд бол жоохон
бас буух энэ төр байдг юм уу яат ингээд. Тэгэхээр Японы одоо өөрийнх нь ажил хийдэг арга барил бол одоо маш одоо тодорхой тэгээ ойлгомжтой. Ер нь хэрэгжүүлэхгүй ажлыг бол оролддог. Энэ төсөл өөрөө бас хэрэгжих боломж үндэслэн тавигдсан хэрэгжүүлэх шаардлагатай төсөл хэдий боловч өөрөө өргөн цар хүрээтэй өндөр зардалтай тэр ч утгаараа нарийн зохион байгуулалт хэрэгжүүлэх шатанд нарийн зохион байгуулалт за бүтэц зөв бүтцийг бий болгож ийж үр дүнтэй хэрэгжих ёстой. Та бүгдийн бас гаргасан саналаар нийслэлийн өмчийн оролцоод Улаанбаатар метро корпорацийг байгуулах за нөгөө талдаа дахиад өөрийн хөрөнгөөр байгуулна гэсэн байна. Тэр энэ дээр нийслэл өөрөө яг ямар байр суурьтай байна? За метроны зохион байгуулалтын хувьд бид нар дангаар бол хот бол шийдвэрлэхэд төвөгтэй. Эдийн засгийн яам, эдийн засгийн хөгжлийн яам, тээврийн яам, засгийн газартаа бол энэ дээр мөнгө босгох дээр зайлшгүй оролцож таарна. Монголын засгийн газар энэ дээр шийдвэр гаргана. Ямар үр ашигтай, ямар байгууллага, ямар үцсээр ажиллах вэ гэдэг дээр энэ дээр бол нэгэнт хөрөнгөө гаргаж байгаа Монгол улс бол өөрийнхөө бодлого чиглэлийг бол гарганаа. Энд дээр зам тээврийн яам, эдийн засгийн хөгжлийн яам, Улаанбаатар хотын хамтарсан ажлаар бол энэ үр өгөж өгнө гэж хэлмээр байна. Энэ бол наривчлсан ажлын зурган дээр бол энэ бол яригдана. Өнөөдөр Улаанбаатар хотод нэг метро барих гэхээр л ингээд харин дэмжиж явах хэвээр хүмүүсийнх нь нийслэлийн төлөөлөгч нар таавах ингээд нэг эсэргүүцэж байгаа юм шиг байр суунтаа хардаад байгаад нь би жоохон харамсаад байна л та. Метро гэдэг чинь өөрөө заавал өгөөчтэй байх албагүй. Энэ чинь нөгөө шууд ба шууд бус өгөөж гэж байгаа. Шууд бус өгөөж нь амар их байдаг метро. Метро аль нэгэн газар бол татаасаар ажилтдаг тэр үнэн. Заавал ашигтай байх ерөөсөө албагүй. Би мөнгөн дүнгээр хэлж байгаа шүү. А мөнгөн бус дүнгээрээ бол метро шиг ашигтай нийтийн тээвэр бол байдгүй. Тэгээд таа бүхнийг би харин энэ төслийг дэмжээсэ гэж хүсэж байгаа. Гант өмрөө ялангуяа чамайг бас энэ төслийг дэмжээсэ гэж хүсэж байна. Тэ? Дэмжиж байгаа юу? За баярлалаа тэгвэл. Иймээс Монгол улсын засгийн газар хийгээд хувийн хөвшил, олон нийтийн оролцооны дэмжлэгтэйгээр шинэ Улаанбаатар хотыг цогцлон хөгжүүлэхийн тулд Улаанбаатар метроны хөгжилтийг дэмжин урагшлуулцгаая. Цаг хугацаа урсаар метрог ярьж биш барьж байсан бол өнөөдөр нийтийн тээврийн асуудал бүрэн шийдэгдчихсэн байх болсон. Тэгвэл одоо хийж эхлүүлэхгүй бол 2020 он гэхэд бас л ярьсан хിവэр бас эмээсэн хിവэр байх болно. Тиймээс яг одоо метрог барих цаг нь болсон байна. Улаанбаатар метрог барих шийдвэрийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал гаргалаа. Харин төрийн дэмжлэг одоо шаардлагатай байна. Мянган мянган хүний ажил амьдралыг зохицуулах ачааны хүндийг нуруундаа өрөх метро баригдчих юм байна. Дэлхийн өндөр хөгжилтэй орнуудын чигт бид нэг алхам ойртох болно. Авто зам төвжирлгүй, агаар цацагдах хор тутаа багсаж, иргэд ай тухтай зорчих боломжтой болно. Бас нэг том асуудал болсон ажилгүйдлийг бууруулах боломжтой юм. Энэ бол бидний хүл ялт. Метро хэрэгтэй нэх үү? Хүн болгон суу штт. Яг үнэхээр барьчих юм бол олон хүн сонгох. Мэдээж метро өргөдөл сайхан л баг. Тэгээд хийждэг хинт хараад хөлөөглөж гисэн. Улаанбаатар хотод метро хэрэгтэй юу? Тийм ээ. Автобусаар 45 минут явдаг газрыг 15 минутанд туулж 400-аас 500 төгрөгөөр зорчно. Метрог тойрсон үйлчилгээ нэмэгдэж 154 мянган ажлын байрыг шинээр бий болгоно. Улаанбаатар хотын арын бохирдол агаар цацагдах хорд бодис 30 хуваар буурна. Энэ бол эргэн таны амьдралын чанарыг сайжруулах хөрөнгө оруулалт юм.